Gut, Leute. Essen. Flash arrow. Böldüğünüz bir anda. Ya tabii çiğsin şu an. Şirin pizza kim? Hoş geldin. Hoş geldin. Tavuk da var mı? Bitti flash. Zaten bir anda. Please. Ya flash etki oluyor. Ne tez o bir. İn al tuşuyla. Yine ama flash etsin be. Ya uşak avcı bu bile. Bana mono. Ay bana mono para. O yama koy skin be. Dersin hiç hayır uçtun be. Her şey onun silim ve alıklar. İn bur hiç tam uçtun. Diffuse kit inter ağır oluyor. Яг мартах тийм шүү. За болоо дүүрэ. Яг мартах тийм стандарт. Манай нэг ганцаараа бэр явсан. Тэр ганцаард нь л. Йоо, энэ хоёр яах вэ? Миний өссөн байх. Йоо, зүгээр. Би картино. Миний ассист. Моногийн ассист. Чи зүгээр мэ энийг ав. Оо, сайн. За за алчих хөлгүүд ээ манай. Наад бүгд алууллаа. Өө цэлмээ. Алаа чи зэлмээ. Хөө чи наад чи алах юм бол мэд чав шүтээ өө. 20. Ороод ороод ороод. 20. Өө за за гис гис. Хөө. Хөө. Хараа. Сайн байл ёстой нэрээ. Ер нь хийвгүй юм ачаа. Яа яа. Мэд яс мэд яач шүү дээ. Мэд чи флаш идэх болгонд би яддаг гэж бодчих юм тий. Аа нэн. Тот. Тосчом. Тосчом. Э. Ө би гоп нэг байсан мэт үү?